Хэрвээ та өөрөө автомашин угаадаг бол дараах таван зүйлийг анхаараарай. Машинаа зөв угаах нь будгийг удаан хугацаанд хамгаалах мөн цэвэрлэгээ сэргийлэх чухал зүйл юм. Та машинаа өөрөө угаахдаа гар нүрийн саван, цонх цэвэрлэгч, угаалгын бодис, аюултайг угаах зэрэг авто цэвэрлэгээний бодис бүү хэрэглээрэй. Эдгээр цэвэрлэгч нь хамгаалтын лакыг арилгаж, цэвэрлэгийг түргэсгэж, будгийг цайруулж бүдгэрүүлдэг. Оронд нь машинд тусгаалan зориулсан цэвэрлэгээний бүтээгдэхүүн хэрэглэснээр будаг лакийг өнгөлж хамгаалах давуу талтай. Өвлийн улиралд цаг агаарын байдал автомашины эд ангид нөлөө үзүүлэхээс гадна хүйтэн зам дээр татсан давс нь машины бие болон бусад эд ангид нөлөө үзүүлдэг. Автомашинаа угаах алчуураа сайн цэвэрлэж байхгүй бол жижиг тос шороо нь будаг болон лакийг гэмтээж зурааснууд үүсгэх буюу цараап үүсгэдэг. Угааж эхлэхээс өмнө гадаргуугийн шороо тоосыг даралтай усаар шүрших эсвэл нойтон алчуураар сайн арчиж авах хэрэгтэй. Дараа нь угаалгын хөөс болон зориултын шингэнээр бохирдлыг цэвэрлэх хэрэгтэй. Үүний дараа мөн даралтай усаар шүрших эсвэл нойтон алчуураар цэвэрлэнэ. Ингээд угааж дууссаны дараа буурай алчуураар усыг шингээж аваад гадаргууг хамгаалж өнгөлөгчөөр өнгөлж өгвөл гадаргуу өнгөлөг цэвэрхэн болохоос гадна будаг лакийг хамгаалж өгдөг давуу талтай.